Баяна. Ямар вэ? Сайн уу? Би одоо болор тоо энийг өдөр болж байгаа. Эмэгтэйтэй гээд хоёр болоо байгаа тийм. Харин тийм. Энэ амар муу охин байж байгаа. Тэгээд би болоо хуурч тийм. Намайг зөв голоод тийм юмсан. Гэтэ өөр гэл. Манай эрэгтэй болор чи нэрээ хэлдэг. Уг нь Би болор уг нь туяа. жоохон муухай байх хэрэгтэй чинь. Байж байгаа болоогүй шүү. Болоогүй шүү. Болоогүй шүү. Муухай болгоо шүү байж байгаа. Одоо авчвар. Мега гор муухай болох хэвээр. Тийм шүү дээ. Тэгэхгүй бол бас чинь гол Арай царайны бягтай уун сонгочих. гол киноны зохиолын утга алдагдах гэж байгаа юм. Ийм юм. Эрэгтэй болсон ч хөөрхөн байгаа тийм. Харин эрэгтэй болсон ч өөр байгаа даа тийм. Дүр чинь эрэгтэй болсон ч хөөрхөн байгаа шүү. Аа ойлголоо. Би ч бас гэл ингэж үзье. Одоо сайхан байна. Аа өнөөдөр би дүртэй. Тэгээд өнөөдөр бол миний хамгийн хөөрхөн байх өдөр. Хөрхөн болсон байна уу? Хөрхөн. Манайх нь хувцсан руу өмсгэж хэлээч гэсэн чи дүртэй байсан шүү дээ. Дүртэй болохоор залгаа шууд өөрийнхөө хэсгийн Маань. дараа дүрийн хувцас гаргаж ирсэн. Аа яа, намсан. Тэгээд одоо чи хүмүүс бас ингээд чамааг ингээд ийм дүр тавсан зарим хүмүүс бас ойлгохгүй бол хэлтэй. Чи ийм охин мохон болцсон байна гэд нэг үг шоолоод явал юу гэж хэлэх үү чи? Дүр нугаас юм тийм. Энэ бол уран бүтээл. Тийм. Урлагийг урлагаар нааж чадах тийм. Чи баяна биш болороо. Тийм. Болор туяа надаараа хобби шүү. Хобби шүү. Нэгс чинь юм бэлээ. Болор туяа. Тийм. Баяна бол өөр хүн байгаа шүү. Дүр шүү. Урлагийн төлөө гаргаж байгаа зүйл бас. Одоо би матруулж чадсан. Нэг юм эрдүүтэй байх юм бол Яг тийм юм. Захтай юм би хаалцсан би танарч. Би бодоод үзэхээр яг юм сайхан хөөрхөн санагдав. Тийш юм юу юм. За, яасан гинэ? Харваг илэрсэн байдал. Нэг нь юм байна, нөгөө нь юм байна. Хамгийн амьсдаг хамгийн амьсдаг энэ хүн эрэгтэйг олдоо. Би юу хажуудалд нь ингээд өглөө харсан би баруун гарыг болчих томорсон. Үгүй урлаг. За, Марко олцсон. Яаж гүйсэн гинэ чи харалтаа? Би арай what's your name? Би анууч анууч гэхээс нөө дуудаад ирсэн байхгүй тийм биз. Эрэгтэй гэдэг юм итгэхгүй гэсэн ингэж гүйсэн шүү дээ. Шат шат дэвсэн. What's your name? Чи ингээд алт айгүй хөрх алхажсэн ингээ болох та. Энд огцом аа эрэгтэй л гэлээ. Биш ингээд Аа. Аа. Бараг манай номоо чамаас эрэгтэй л алхаад байна шүү. Үсэн байх хаяас энийг энэ үйлээ шүү гэж баяна чи явчихсан юм. Тэгээд усан ингэж ингэж Яг одоо зүгээр ямар нэгэн юм байхгүй юу? Байхгүй. Би завгүй. Би сууд уг нь корсет масан зүгээр айгүй ингээд тэгжсэн чинь гээд огцсон. Манай ээж надад ингэ ногоотой шүлээд ийцэн ингэх гэлсэн юм. За стоп полита хүмүүс гэдэг шиг. За би гэж унжаад болох уу? Энэ он Харин мармун цохож ирсэн чинь. Харин. Яа яа. Өөх харин. Аа сайн байна уу? За долгормагч кино зурганд авах гээд ирсэн байна. Сэтгэлээ уулзаарай. Сэтгэлээ өндөр байна гэнэ. Миний олон жилийн өмнө энэ урлагт дараа нь сонирхдаг байсан. Тэгээд аа маань урлагаар яваад энийг дэмийгээ намайг явуулаагүй. Тэгэхээр би хуцаа тайлд нуучаад жижигэнд орж ирсэн удаа би баг залуу да. Тэгэл одоо кинонд тоглохынсэн өөр ангаа нэг 50 жилийн журнал тэрэнд нэг орсон. Тэрнээс хойш бодоод явдсан чинь насны эцэст тэр хүсэл маань биелж байгаад үнэхээр баяртай байна. Таны бас нэг кино уран бүтээлд нэг дүрээ гаргаж чансан гэсэн бас хүсэл мөрөөдөл байсан гэсэн тийм. Өрөөдөлтэй байсан. Тэр өрөөдөл маань биелж байгаад баярлж байна. Миний гоё хууч хорой цуугач. Юу байна нэ? Ой юм тавина дөө. Өө тийм яаж юм дөө. Даалхан дээр өстө бөмбөрүүлж байгаа. Тий. Бүгд намайг амар жоохон гэл. Миний Эргэлүүлээд байна. Тий. За За зөөр мөр хийгээд. чи чи дандаа ах нь байгаад дүүнертэй байсан чи өнөөдөр хамгийн бага нь болоод бага ах нарт болсон уу? Тий бага ах нар хич нэртэй л боллоо. Энэ нэг үеийн хүн. Тэгээ энэс тэ яг зураачийнхаа утгыг ойлгочихжээ. Харин ойлгосон. Өнөөдөр өглөг гинт Үсийг надаа. Тэгэхээр энэ удаад ямар гоёсон. Модоор Модоор гоё. Өчтөр сэрээ арай ширцэн. Чамаа ерөнхий хайцээ. Манай ерөнхий дээр ангитай. Ангаа янзлж байгаа. Анги янзлж. За. Тэгээ намайг талбар гоё яв гэд. Сайхан байна. Өө сайхан байна. Хавт олд явчих сайхан юм биш үү? Тийм шүү. Тийм шүү. Биш. Завгүй завгүй чи сайхан шүү дээ ер нь. Залуу хүн завгүй байхад л цогт. Завтай гэдэг эмгэнэл гэдэг байгаа шүү. Залуу хүн завтай Манайс үед бол завтай утсаахан гэдэг үл юм л. Одоо ингээм сурагчийн амралтаар хүүхдүүд юу хийж байгаа вэ? Хүүхдний нөгөө удирдлагын дээд үл үйл. Аа, сурагч удирдлага. Сурагч удирдлагын дээд сурж байгаа. Бид нар уран бүтээлийн дээдэд ажил хийж байна. За тэгтээ бас тэгэхгүй тулд бас энд ингээд чи байх боломжтой шүү тий. Байх боломжтой. Сив акт үйл хадгаа үлдэх чамд онгоолттой. Нээлттэй. Юу гэнэ үү? Онгоолттой гэж. Сцен арт өвөө талаа үргэлж цаг нээлттэй. Оо Зураачийн мэрэг мест юу юм бэ чи ойлгосноо? ойлгосон. Юу тэр талбай ер нь бол надаас шалтгаал. Аа зураг Буухгүй бол палант руу муухай харагдана. Хог байвал аваад хай. зүг байна. Сайн сурсан байна. Хоосон дээр байвал өөрөө цамаагүй зогссон. Чи тэгтээ амар хөдөлгөөнтэй юм чи. Өчтөр дээр волейболыг амар сайн тоглох юм чи. Би таргалаа та тургав. Тэгэл гоё челлендж. Хэн нь хурдан таргалж хэн нь хурдан төрөх вэ? Би таргалмаар байна. За авъя. Агаар. Баасаа. Вау, чи хийсэн юм уу? Хийсэн. Вау, nice. Тарт ш. Би амар дуртай ш. Тартанд. За манай ариун сувдын гэрээс ингээд бэлтэрсэн. Баярлаа. Ариун сувдын манай аав чирс баярлаа. Бүр хошиж гэж. Өө яа хийсэн бо. Йоо. Батар туяа нэ гэж. Би өстө болор туяа нэ. Аха. Action. Orange and white and more. I'm gonna start packing my bag. I'm leaving all worries behind. Let's go. I need to get my own Тийм үү? style back. За бол за бол. See me whisper secrets of Октода. Action. Чи химээ? No. Яг хэрэг. Ихэр батлаа. Өнөөдрийн make movie хэд төлөвлөлөө 6 тийм. За өнөөдөр зураг авах юм бол Бэй. Өнөөдөр болохоор бид нар бүнээр жоохон өнөөдөр талаас нь тавьсан. Тэгээд ерөнхийдөө амжилттай хурдан явчих гэж бодож байна. Одоо хоёрхан эстэй үлдсэн байгаа. За манай бахас сая дээр заяа. Хоолой сая тэл манай бахас манай ажиллаа сая тий. Тэгээ хоол муу идэх заяа. Гэтэ 96 өдөр өсөхгүй нүү. Өсөхгүй нүү. Бас яг л өсөөгүй шүү дээ. Ер нь өсдөг юм байна гэж. За явлаа юу. Зуран дасна. За Одоо ажилтаа. сэтгэл. Гоё нөө одоо ингээд хэд хоногийнхоо 11 хоногийн зурагтай тэгээ бусад өдөр нь ажиллах болохоор зураг туссан болохоор гоё юм. Дахиад Тэгэл ажиллаа өрмөр. гээс ажиллаа. Тэгэхгүй л юм. Өөрийнхөө ажил санаад ороод сэтгэл хөдлөж байна. За. Сайн би манайч тоол хичээлэг. Аа за. За за за. Зураач ажлыг одоо дөрөн дуусаад зураач ажил ажиллана. Дөрөв дуус дөнгөж өөрхөн сценуудыг дуусаад одоо шууд ажилдаа орж байна. Мик чек, мик чек 1 2 1 2 1 2 1 2 3 1 2 3. Долдугаарыг 9 5 1 2 эмэгтэй. За ер нь одоо зураг сүүлийн сцен үлдлээ сэтгэл. Айгу баяртай. Уг нь гоё ингэхдээ намайг жоохон матрак дуудаж байгаа би жоохон дург бол. Гэхдээ яах урлаг золиос хэрэгтэй. Тэ. Намайг баянаар харахгүй болор туяагаар нь хараарай. Харин тийм урлаг ойлгож чадахгүй бол тэг хог штэ. Мууга бодож эхэлсэн үү? За та хоёр сэтгэлээ яриад. Бид хоёр бол одоо энэ за спойлдохгүй та Бид хоёр ихэр ихэр байгаа нэг хүн байгаа амар би би арай царайлг гэхгүй болоо авсан. Сайхан сахалтай чи сахалтай шүү би асуудлаа. Би сахал зурд юм аа. Амар хар маркераар зурчихгүй. Тэний ариун сүтийн сцен дуусчих. Харин аа сцен маань дуусчлаа. Ям нэмсэн чи амар хурдан дуусчлаа. Тэр сцен яваал идэг яваал идэг цаг нь яваал идэг яваал. Тэгэл нар буучин тэгэл тэгэл зүгээр дуус амар хэцүү. Тийм болохоор ингээд алдахгүй явахыг маш их хичээсэн. Сая нойлынхыг авахд хүртэл бараг 30 30 хэдэн минут болсон. Амар жоох сцен ч гэсэн амар их ингээд тал талаас аваад ингээд өнцөг өнцгөөс нь ингээд хараад тэгээд ингээд маш их цаг хугацаа хичээл зүтгэл явд юм байна гэж хэлсэн. Тэгээ бас ингээд манай ерөнхий найруулагч кастинг найруулагч хоёр маань бас ингээд хараад хянаад явдаг. Тийм тэр хоёргүй бол угаасаа явахгүй. Тэгээд ингээд бас ингээд бус хүмүүс маань ядарч байгаа. Тэгээд бас өөрсдөө ингээд яг дүрээ ингээд гарахгүй тул ингээд яг ингээд өөдөргөрөө ял яг тэр чигээр өөдөргөрөө ингээд Өөрөөсөө ядраахгүй бас бусдаа ядраахгүй байх хэрэгтэй байна. Орж ирээд та болохоор харангуй гарах юм ингээ юу гэдэг юм бэ шүү. Гайхаад тэгээд суухт нь за яах ч байгаа юм бэ? Орж ирсэн. Манай Морлошийн эмэг эцэг ирсэн байж тээ хүүхдүүдээ. Эмэг эцэг. Йоо эмэг эцэг болчих гэж. Миний одоо хөгшөрсөн. Хамгийн анхны Морлош дээр тоглосон. Одоо хөгшрөөд юу хүүхдийн дүр мөрөнд хасах. Яасан? За яасан блэ? Долгоолаа гэсэн дөрөв 5 1 3 1. Орж хончээ. Та нар юу хийж байгаа? Юу хийж байгаа бэ? 3 талхай. 4 талхай. Яваач ээ. За ороо. Орж хончээ. Ороо. За кат. Зураг дууссан. Өнөөдрийн зураг дууслаа. Ямар муу Яг үнсэж ингэ үнсэж хайдаг шиг ямар муухай юм бэ? Сэтгэл ямар байна? Морлошийн тий анхны ингээд ангиудад тоглолцсон. Аа Тэгээд 7 дугаар бүлэг хүртэл. Ямар ч юуны өмнө өөрийгөө том болж маш хөгшөрсөн байгаагаа мэдэж байна. Тэгээ ерөөсөө сурагч марагч хүүхдийн дүр тоглож байсан чинь нэмэгдсэн чинь нөгөө сургуулийнхаа нэмж нэмж болсон гэж байгаа шиг. Тэгээ манай морлоош маань намайг багаас эхлээд одоо ингээ баг хөгшөр хүртэл ер нь ингээ хамтдаа хийдэл яваад юм шиг байна. Тэгээд одоо манай морлоошийн байнгын үзэгчид бүгдээрээ хамтдаа өдөр ойрхон байгаарай шинэ бүлгээ үзээд тэр бүлэрээ гоё энийг эрэ гэж хэлье та. Тэгээ бас манай хуучин морлоошийн анх тоглож байсан жүжигчдээ ер нь бол аюу том болоод хөгшөрч мөшрөөд өөрчлөгдсөн нэг зарим нэг ангиудаас харах боломжтой. Чи ямар дүр дээр илүү тоглоод тоглож ингэнэ? Эмч мэмч. Одоо ямар ч аав ээж бас бүх өргөжлөөд ирэхээр эмээ өвөө болох байхаа. Тэгээ угаасаа тэгж мөрөгдөг байсан хаа. Одоо морлооштой тоглоод өвөө асуухан дараа эмээ өвөө нь болцсон тий. Жүжигч мүжиглээл тий. Тэр хүртэл бас ингээд уртудаан хийдэж явах байхаа. Тэгээд одоо багаас үзэж байгаа үзэгчд маань ч гэсэн би том болж байгаатай адилхан та нар ч гэсэн том болж байгаа юм байна. Болж байгаа юм гэж бодсон юм мэдлээ шүү дээ. Ой яа миний шүү. За яанаас тий амар юм болох таа. Үгүй чам цохоод байгаа юм шүү. Цохоод байгаа юм шиг. Амар зөхөд байгаа юм юу вэ? Яг байгаа. Яг үсэг. End game. Үу янз янз. Шөлтөө устаа гэж хэлээд бид ч одоо. Шөлтөө шөлтөө гэсэн. Манай Баянагийн гэрээс эргэлдээсэн байна. Баяна маань өнөөдөр аягүй сайн байлаа, мундаг байлаа. За баярлалаа. Кино группээр ирдэг байгаа. Тэгээ дандаа юм амттай энэ төр авчих юм айгүй хөөрхөө. Та нар нэрээ халамжин донд байгаа хүмүүс шүү. Яа. Зүрх зүрх зүрх. За манай хуучин төгсөгч маань иргэсэн фүүцтэй жирмэг а анасая наша иргэсэн баярлаа. Ийм хайр. Моролош, моролош. Энэ дээр дүүрэн мөрөөдлөө бүтээ. Моролош, моролош. Аа, ятраа. Ятраат. Ятраат юм бэ. Том болооч. Хайз нь яахэр юм хацгүй байдаг вэ нэ. Чи хин бэ? Жибакин гэдэг. Нэгс чинь юм бэлээ. Болор туяа. Сүмбэ. Намайг хамт авч яваарай. Ээ, бурхан минь. Би ч бас арайч бурхан мурхан биш л дээ. Зүгээр л шидэт тал байна. Би яг доролцох шиг боллоо. Гэхдээ би чамд бүтггүй гэж хэлсэн шүү дээ. Чамайг тоохгүй шүү дээ. Чи ч одоо цүнх өглөлтөө. Яг одоо бид гурвын хэнийг сонгох хэлтэй. Намайг үгүй. Би том болмооргүй юм. Та миний дэрэгдээс битээ олдоорой. За, миний нэм цэцэн сэтгэлээр унаа. Бүх зүйл сайхан болно шүү дээ, тэ? Мишээлээ, чи өнөөдөр ямар хөөрхөн харагдаж байна. Намайг дандаа магтж идэхт баярлалаа найзаа. Энэ манай урлаг зал сүнстэй штт. Бүр хоёр сүнс байдаг гэсэн штт. За ярьшгаа. Миний Азиг өг. Байхгүй шүү дээ. Эхлүүлье. Цаг баггүй. Монцаш 7 дугаар бүлэг сургуулийн паян 6 дугаар сарын 2-наас бүх IPTV-гээр.